Улс орны эдийн засгийн байдал хүндрэхэд хэрэглэхээр буурч түүнээс үүдэн бараа түүхийн үнээр сунах, хөрөнгө оруулалт саарч сохсох, үйлдвэрлэл хумигдах, олон үйлдвэр аж ахуй газрууд хаагдах, ажилгүйд л ихсэх гээд олон сөрөг даврууд нийгэмд бий болтгоо. Үүний тод жишээч гэсэн манай улсад нүрс саргамаа. Манай улсын аж ахуй нэгж байгууллагууд ажилчдаа цомгтгох, олон сараар амралт олох нь хямралыг давах нэг арга гэж үзсээр байгаа юм. Эсэргээрээ олон хүн ажилгүй болсноор нийгэмд улам хүнд байдал бий болдог байна. Нэг ажилтны ард 3 ам бүл гэж тооцвол ажилтнаа халах нь эдийн засгийн хямралыг даван тулах шилдэг арга биш, бүтэмжи алдаж гийн хэлбэр юм байна. Өшөө илүү цомгтох боломжтой орнтоо байсаар байтал тэр төрд хэрэгтэй, иргэдэд хэрэгтэй энэ албан тушаалуудыг 15% цомгтох гэдэг төсөв захирагч нарт өгсөн байгаа. Тэр дундаа л нуглаа гаргаж ийнэ гэдэг тал дээр л маш их тийм санал гомдолтой байвалд цомгтох л хийж болно. Гэхдээ энэ нь шударга хийх хэрэгтэй. Аль нь чухал юм бэ гэдгийг эрмэлэх хэрэгтэй байхгүй. Төхгүй болохоор төсөв захирагч маань зарим шийдвэр гаргахтаа бол одоо тодорхой хэмжээгээр танил тал байд юм уу, одоо өөр юу байд юм, намын хараал байд юм уу, те ийм зүйлүүдээ хараад хүмүүсээ ялгуурлаад ингээд шидэд байгаад нь хүмүүс их бухимдж байна гэж л харагдчихэ. Альва компани аж ахуй нэгжүүд ажиллах хүчний цөөлхөөс илүүтэй удирдах ажилтнуудынхаа ур чадварыг сайжруулах нь үр дүнтэй байдаг байна. Тухайлбал альва байгууллагын олох ашгийн 80% удирдах албан тушаалтан нэхэлтэс үлдсэн хувийг ажилтнууд бүрдүүлдэг байна. Тиймээс цомгтгал хийхээс өмнө хуваарлалтаа зөвөрдүүлэх, олон хилцэх хэсгээ нэгтгэн зангид харах хэмжээ авч болох юм байна. Цомгтгал бол хамгийн сүүлчийн хувилбар гэдгийг сануулж байна. Дэдэх улс орнууд бол ийм зүйлийг хийдэг. Одоо нэг үйлдвэрийн ажилтнаа цомгтглаа гэж бодоход төр одоо өөр одоо үйлдвэрийн ажлууд одоо өгдөг. Нэг тендерээс болоод нэг компани ялагдаад ажилгүй болоод 1000 хүнээ одоо цомгтгох хэрэгтэй болох юм бол нөгөө тендерт ясан компанилуу төр нь өөрөө давуу ирэхээр одоо тэр ажилчдын шууд шилжүүлж өгдөг ийм аргууд байдаг л та. Тэгээ энийг хийхгүйгээр одоо аллаа чи өөрөө очроо бол гэж байгаа бол энэ өөрөө зах зээл нийгэмд айгүй их дарамт болно. Цаана банк санхүүгийн байгууллагуудын одоо зээлийн чанаргууд л одоо нэмэгдэх. Нөгөө моргажийн зээлээ чинь чанаргүй байдал нэмэгдээд ирэхээр моргажийн зээлийн хүү өсөж эхэлнэ. А банкуд чанаргүй зээл өсөөд ирэхээр эргээд хүмүүст олгох зээлийн хүү хэмжээ өснө гэдэг дам айгүй олон сөрөг нөлөөтэй. Ажилгүйд л нэмэгдэх тусам ядуурл усч эргээд эдийн засаг том дараа бол эдийн засагчд онцолдог. Үүнийг дагаад банкны найдваргүй зээлийн хэмжээ өсдөг. Өнгөрөх шоны 6-р сарын байдлаар гэхэд үндэсний статистикийн хороноос гаргасан судалгаагаар чанаргүй зээлийн хэмжээ 95% өссөн байна. Ажилгүйд л үүсгэн тухайн айлын санхүүгээс гадна банкны салбар болон бусад салбарын худалдан авалтч сөргөөр нөлөөлдөг. Тиймээс ажил эрхлэлтийг дэмжиж ажлын байрыг хадгалах нь зөвхөн тухайн компанид ч биш бусад салбарууд эргээр нөлөөлж байгаа юм. Ерөнхий хямралыг даван туулахын тулд ажлын байрыг цомгтгох биш эсэргээр ажлын байр нэмэгдүүлэх шаардлагатай байна.